Өглөөний минь UB episode 1 гажин гажаам тийм үү? Өглөөний минь Улаанбаатарчууд. What the fuck? Lexor 1K share boys. Турхаа ижээ леги. За, энэ бол юу вэ гэхлээр, за одоо бид нар бол Facebook, Instagram, YouTube-ээс харж агаад, за хүмүүсийн одоо зүгээр энгийн одоо хоолнуудаас хоорондоо холилдвол аль амт нь хамгийн тохиромжгүй вэ гэдэг одоо тэр combination-ыг гаргаж ирээд бид өөрсдөд дээрээ reaction га үзүүлээд ер нь өөрсдийг бол одоо ингээд золиосч байна л гэсэн. За. За, эхний combination ирсэн байна. За. За, шүлэн ингэж байгаа. Оо! За, шүлэн ингэж байгаа шүү дээ. Шүлэн асан ба. Тэгмээ гомингийн дээр дэвсэж хагаад. Отоогоо. Йоо. Мэн чиний мэдрэмжийг баг мэдэрчлээ дээ. Зажлаач. Ямар байна? Ямар гоё юм. Одоо мань нэг. Мань өлсөглөө явж. Өлсөглөө явж байгаад. Йоо. Хамч яг өлсөглөн л байсан л байна. Энэ өндөр нэг удахгүй. Оо. Агур гш. Яагаад ийм Яг огих чинь огсон бол тэгээ дуус. За, яагаад ийм Төсөөрөө бойлж мөлж. санаа орж ирсэн юус ойлгомжгүй. Гэтэ араа Та сүйдэ шансан гоо мэдчихсэн үү? Тэ, нэг аяг уус, нэг аяг сүйтэй чансан гоо мөн. Good boys. Бүр хоёр аяг сүйтэй чансан болно. Гэтэ тэнгуү жоох түлэгдчих гээд юм арай өтгтөөд. эхний combination fail. Бум. Бам! За. За, эхний combination уусаа fail-сэн маа. Тэгэхээр хоёр дахь combination маань. Манайхан энийг бас үжижсэн магадгүй. Nutella болон өргөс тэмх. Дарсан өргөс тэмх. Нутеллаг бол баг тэгэл шоколад гэж ойлгочих. Тийм, шоколад. Леги бүр аригчин шиг харагдаад байх юм. Ер нь бол тий. Би нэг чи ажил хийж мөнгөөрөө арх хөдөлж авахтаа дагалдуулж ирсэн зөө. Нэр яг ватн уу юу? Ер нь халбах юм. Малтахгүй наа. На на. Яг юм. Их бодно. Хөөхтөө. Тэгээ энийг идэх дуусгахгүй бол чи яг л ээжийн мөм хөгтөх хүүхд. За. Ээж одоо хуруугай. Яарсан тэгтээ. Мэдгүй би яг ихээр түрхэж ингэ томоор хадж ид. Хөшөө. Ойлгосноосаа миний томоор хадз. Яа, ямар амар тэнэг амт вэ? Мэдээж миний амьдралд амтарч байгаа юм тэнэг амт үү? Өөлтгөө. Мөө бит та. Баж мань энийг нэг скриншотлол лег рүү явуул. Болгоор ингэ Скриншотлж аваад. Тэр ийм л юм явуулж. Энэ Steam-ийг бороо олгодоо. Миний Steam-ийн шинэ бороог хараарай guys. Миний Steam-ийн шинэ профайл. Цуута попкорн яг үнд ажиллах хаа. Кабум. За, гурав дахь combination ихлэх бэлэн болсон. Энэ бол цуутай. Өөч нэг юм хэлхээ мартсан байна. Лайка дараагүй нь жижигхэн бовтой. Окей. За, энэ тэгэхээр хүний зүгээр бие ингийн авахгүй шүү дээ. Энгийн попкорн биш заяа. Яагаад энгийн попкорн биш вэ? Ирэстэй попкорн. Ирэстэй. За, одоо энэ дээр үзье. Пүү, наа чи өмнө нь бүр өмнө амар унаглаа. Хавж байна. Энэ давгүй байна хаа яг үндэ. Цуу нарай ихтцэн байж магадгүй. Тэгэхээр энэ давгүй хаа. Жохон ивэл сэгсэрчүүд. Nice. Хайгуу. Байж. Яг нэг өргөөд нэг өргөөд кино үзэж юм төрчлөө. Нэг юм цуута кино үзэж байгаа юм шиг. Цууны реклам үзэж байгаа юм шиг. Өргөөд цууны реклам үзэж нэг боддог. Тэгсэн цуу. Are we still here? Just to suffer. 3 жилийн өмнө бол ярьж чаддаггүй л гай байсан байж тээ. 3 жилийн өмнө те. За, би контент чинь тийм учраас одоо би ямар нэг юм ярих хэрэгтэй. Нэг юм зохиогоо шүү. Энгээр баг брендинг гэж юм шүү. Хөө? Хөшөө яа тэр маас. Даач Оосигоос ерөөсө дэмжлэг алах. Хам өөрийгөө л тэмжээ те. Цуутай попкорн, цоошин попкорн. Тэгээд хүүхдүүд Нэр тийм бас муухай биш манай. Хүүхдүүд дөхөх гэдэг. Гэтэ муухай. Нөө амар их болсон чи амар сэнэг энийг амт амт гэж. Амар их тийм харамслын нэг юм яг нэг Фейл. яг нэг Йоо. Юу гэсэн. Яа яа яг ингэж байна. Яг ингэж байна. Попкорн идэн штэ. Эдэнгүүд шууд аман цуу амтдахгүй попкорн авчихсан. Яг нөө нэг сүүлд нь цуу амар амттай. Амар шинхэн юм өтгөн болж хоолоор орд. Хөх. Төмөсний амт биш шууд тэр чигтээ кола болсон шүү. Хөө кола юм жажиж идэж байгаа юм шиг мэдээ. Яг нэг кола юм жажиж идэж байгаа юм шиг мэдрэмж төрж байна. Хам яаж өссөн байсан юм шүү. Гэтэ гоё юм байна. Шо кола жажиж идэх юм байна. Кокиг кок жажиж ид. Why are we still here? Just to suffer? Одоо он зав байлаа. Үгүй л яах. Өө одоо чигнээс яг нэг төмөс ууж байгаа юм шиг. За наас нүрээ тос амтагдчих чинь. Кола нэсээр тос амтдаг чинь. Оо энэ бол шок ах уу. За, шорлог дээр нэмэх нь зайрмаг. Вау, юу вэ яг? Яг юу? Дуслаа. За. Cheers. За. 3 2 Энэ гоё ах уу. Энийний хооронд дахианы мах энэ чинь чиглэл дахианы мах байгаа шүү дээ. Гэтэ юу бойлоос энэний хооронд ингээд амар өхрийн махан шүүрхий шорлог байвал гэж боддоо. Цоо мон дарцсан. Яг уу яг энэ амтыг юу гэсэн сүү сүү тэгснэ чикен гэж сүү бүр битүү сүү амтаг тэгсэн сүүтэй юм хийж нь болсон. Энэ надад таалагдах хэ. Очин сайк. Юу би таахгүй суур хари ти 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 нухгүй чи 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 Одоо яана чи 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 чи. долоо ажлын өдөр долоо долоо үнэ үгээр долоо хуула чихэнтэй нь халуун Ялон капучино. Аа. Юу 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 шүү. Энийг яг юу гэж хэлэх вэ? Юу юм бэ? Энэ Кетчуп. гоё биш үү? Биш энэ муухай биш үү? Энэ юуных нь амтыг шууд дарч чинь. Чипсний халуун часнаас хийсэн амт. Амар гоё амттай. Яг нэг талах гоё байлаад байгаа юм. Хөдөө айл нэг тийм гоё юм зүтгэлээ талах идэж байгаа юм. Аа одоо зам ир болов дотроо. Ийм channel байл байд үгээсэн юм байна. Өглөөний мэнд UB гэдэг channel байна. Ой. Тийм шиг дуусчлаа шүү дээ. 15% нь чам шиг юм шиг дуслуулсан гэдэг одоо. Бид нар 15% нь зориулаад би ичээ видео хийсэн. Чам таалагдах шнэ. Бай. Яагаад заавал би чам гэж? Яагаад заавал